Сайн сайн уулзгчдээ 7 оны анх сүүлийн явдлаас таймлаг үргэлжлэх фактын эксперт тайм хөтөлбөр эхэлж байна. Студид сэтгүүлч баярмаа алтан хүнээр ажиллаж байна. За энэ 7 оны тайм хөтөлбөрөөр дараах зүйлүүдийг онцлж байна. Улсын хурлын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дахь хэлэлцүүлгийг хийж дуслаа. За улмаар ард нийтийн санал асуулга явуулах шийдвэрийг гаргалаа. Улсын хурлын гишүүд эрх мэдлээсээ татгалзахыг хүссэнгүй. Орсын албаны улсын ерөнхийлөгч Путин манай улсад ад байсны байлцлал хийлээ. Өнгөрсөн 7 хоногт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дугаар хэлэлцүүлгийг улсын хурлын ээлжийн чуулганаар хийж дуусглаа. За улмаар 2 дугаар хэлэлцүүлгийг хийж дуусгантай холбоотойгоор үргэлжлүүлэн ард нийтийн санал асуулга явуулах нь зүйтэй гэдэг шийдвэрийг улсын хурлаас гаргалаа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд ерөнхийлөгчийн болон 62 улсын хурлын гишүүний өргөн барьсан төсөл замын ардс намын зөвлөлийн зүгээс гаргасан санал гихмэд нийтдээ 3 төсөл саналуудыг нийлүүлж эцсийн хувилбарыг гаргаж ирж за үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 2 дугаар хэлэлцүүлгээр хилэлцэж дууслаа. Зарчмын зөрүүтэй 150 санал энэ үеэр гарсан. За зүгэл заалт бүрээр саналуудыг хурааж нийт 60 саналаас бусад санал дээр санал тогтсож улсын хурл 2 дугаар хэлэлцүүлгээр шийдвэрийг гаргасан байна. Тэгэхээр яг энэ улсын хурлын санал нэгдсэн шийдвэрүүд өнөөдрийн байдлаар ямар ямар саналууд байна уу? За бас ард нийтийн санал асуулгыг хизээ ямар журмаар явуулах вэ? Тэгэхээр үндсэндээ өнгөрсөн 8 сарын 9-ноос хойш бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгийг улсын хурлын нэлээд идэвхтэй хийж эхэлсэн. За энэс хойш одоо ерөнхийдөө нэг сар орчмын хугацаанд бол үндсэн хуулийн 2 дахь хэлэлцүүлгийг хийж одоо үндсэндээ энэ 7 хоногт бол дуусчихна. За ингээд 2 дахь хэлэлцүүлэг дууснаар бас тодорхой зүйлс зарим зүйлс бол маш тодорхой болсон байгаа. Ер нь энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөн дээр ямар ямар зүйлс туссан. За одоо ер нь цаашид яах вэ гэдэг энэ асуудлууд. За хамгийн түрүүнд бол ард нийтийн санал асуулгаар энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг цаашид одоо 3 4 дугаар хэлэлцүүлэг батлаад явах уугүй юу гэдэг энэ асуудлаа шийдэе гэдэг дээр өчөлтөр орой. А өнгөрсөн 7 хоногийн одоо баасан гарагт Монгол Ардын намын бүлэг бол нэлээд орой хуралдаж энэ шийдлээ бол 100% саналаар дэмжсэн байна. За ингээд ард нийтийн санал асуулга явуулна гэдэг маань өөрөө одоо баг ерөнхийлөгчийн сонгуул явуулах дайны энэ одоо ажил явагдана гэсэн үг. За зардал мөнгөний хөвчтөр одоо зохион байгуулалтын хөвчтөр 1945 онд бол манай Монгол улс тусгаар тогтнолоо зарлахтаа ард нийтийн саналыг хамгийн сүүлнийг одоо явуулж байсан. За энэс хойш одоо явагдаж байгаа одоо хоёр дахь энэ ард нийтийн санал асуулгыг бол тун удахгүй одоо явуулахар болж байна. За ингээд энэ 7 хоногт бол ямар ч байсан үнсээ хөрл ард нийтийн санал асуулгыг хизээ одоо явуулах вэ гэдэг нь тавоо тогтоолын цэцлээ баталснараа бол тодорхой болгон. За ер нь бол яг энэ ард нийтийн санал асуулга явуулах шийдвэр их хурлаас гарснаас 45 хоногийн дотор бол энэ ард нийтийн санал асуулгыг одоо зохион байгуулж явуулах ийм одоо үндсэн хуулийн бас зохицуулт бол байдаг юм байна. За ингээд эхний ээлжинд бол ард нийтийн санал асуулгаар энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг ер нь батлахыг олон нийт одоо дэмжиж чинь үгүй юу гэдгээ асуухаар болсон гэдгийг Улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн дарга тогтох сурвалж энэ 7 хоногт мэдээллээ. Гишүүд 100% саналаар ард нийтийн санал асуулга явуулах нь зүйтэй юм аа гэж ингэ шийдсэн байна. Монгол улс 1945 оны 10 сарын 20-нд анх удаа ард нийтийн санал асуулга явуулсан. Энэ бол Монгол улс өөрөө тусгаар улс мөн үү биш үү гэдгээр баталгаажуулах үүднээс явуулсан санал асуулга байсан. За одоо энэ явуулах одоо санал асуулга бол Монгол улсын үндсэн хууль болон үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах журам тухай хууль ард нийтийн санал асуулгын тухай хуулийн дагуу Монгол улсын үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах асуудлыг ард нийт ард түмэн иргэд сонгогчдоо өөрсдөө батлах ийм бүрэн хэрэгтэй болж байгаа маань. Өөрөөр 45 оноос хойш хоёр дахь тохиолдол нь болж байгаа. Монголын ард түмэн өөрсдөө үндсэн хуулиа батлах бүхний дээр батлах ийм одоо бүрэн эрх үсэж байгаа маа. За ийм шийдвэр гаргаж байгаа юм Монгол Ардын намын бүлэг. За ард нийтийн санал асуулт ганцхан юм хэлнэ. Энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг дэмжин дэмжихгүй гэдэг ганцхан санал байна. Өөр санал хийхгүй. За энэ хуу ард нийтийн санал асуулгаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг одоо эцсийн байдлаар батлах уугүй юу гэдгийг шийдэхэр болж байна. За ер нь бол хуулийн бас тодорхой хугацаа байгаа гэдгийг дөрүн дээр хэлсэн. За тэгвэл яг одоо энэ 7 хоногт энэ дуусгсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хэлэлцүүлгээр эцсийн байдлаар одоо ямар ямар асуудлуудыг улсын хурл шийдсэн юм бэ гэдэг мэдээлэл үзэж тавханд авчихын өгье. За төрийн байгуулалтын байнгын хороноос бол үндсэндээ нийт 60 зүйл заалт энэ
Өнцөө үеийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр багцаараа туссан байгаа. За эндээс 34-ыг нь бол улсын хурал одоо өнцөө үеийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хүрээнд бол дэмжиж одоо энэ хэвээр нь батлаад явах нь зүйтэй гэдэг дээр бол санал нэгдсэн. За ер нь бол яг хилцүүлгийн явцад бас гишүүд анх бүлэг дээр ярьж ирсэн одоо байр сууриаасаа ухрах, за энэ засгийн газрын тогтвортой байдлыг хангах чиглэлээр оролцсон одоо хэд хэдэн залтуудаас ухарч одоо эсрэг санал өгснөр, за улмаар энэ залтууд нь унах зэрэг одоо маш олон процесс өнгөрсөн хугацаанд өрнөсөн. За тэгэхээр яг энэ үндсэн хуулийн энэ удаагийн нэмэлт өөрчлөлт яг ямар ямар одоо зарчмын шинжтэй өөрчлөлтүүдийг дотор агуулсан бэ гэдэгт үзэгч тавханаас товчхон мэдээлэл өгөхөд Монгол Улсын одоо тусгаар тогтнолыг бүрэн баталгаажуулсан өөрчлөлтийг бол энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд оруулж байгаа нэг онцлог байгаа юм байна. За ер нь бол тусгаар тогтнолын асуудлаар ямар нэгэн санал хураалт явуулахыг хориглосон ийм цоо шин заалтыг бол энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд тусгаж байна. За мөн энэ байгалийн баялагын асуудлаар төрийн нийтийн зорилттой өмчийн асуудлыг бол ард нийтээс асууж шийдвэрлэх хин зохицуултыг бол улсын хурлын төвшөнд бол хилэлцээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр бол тусгаж өгч байна. За төрийн өмч байх уу, нийтийн өмч байх уу гэдэг маргаантай одоо асуудал бол яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд бол яригдсан. Тэгвэл энийг одоо ард нийтэд асууж яаж шийдэе гэж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр тусгаж байгаа юм байна. За дараагийн дугаарт нь бол Монгол Улсын төрийн харьцагны бодлого бол ер нь үндсэндээ бас нилээд сул байсан. За тэгвэл энэ бодлогыг бол маш тодорхой болгож ямар ч одоо улс төрийн хүчин сонгогдсон бай энэ төрийн харьцагны бодлогыг бол баримтлж явна гэдэг ийм зарчмын өөрчлөлтийг бол оруулсан байгаа. За мөн одоо энэ нутгийн удирдлагатай холбоотой за төвлөрлийг сааруулах асуудлыг бол энэ нэмэлт өөрчлөлтөөр ярьж бас нилээд нааштай үр дүнд хүрсэн. За энэ хүрээндээ өөрөглөх юм бол өнөөдөр энэ 21 аймгийн төв бол одоо хот юм уу аймаг юм уу гэдэг бас юм маргаантай асуудал байдаг. Дархан Эрдэнэ зэрэг энэ томоохон одоо аймгийн төвүүд мань өөрөө хот мөн үү биш үү гэдэг энэ асуудал бол маргаантай хэрэгцээр ирсэн. Тэгвэл энийг энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр одоо бүрэн шийдсэн байна. Өөрөглөх юм бол Дархан Эрдэнэ тал хотын статустай байна. За мөн энэ 21 аймгийн төв бол үндсэндээ бас хотын статустаар ажиллаж за бие даасан одоо өөр ингэсэн татвар тогтоож болохоор за дээрэс нь төсвийн одоо энэ зардлаг бол захирын зарцуулахын эрх мэдлийг нь илүү орон нутгад нь төвлөрүүлэх энэ залтуудыг бол бас тусгаж өгсөн гэдгийг энэ 7 хоногт яг эцсийн байдлаар төрийн байгуулалтын байнгаар нь дараг бол бас олон нийтэд мэдээлсэн. За засгийн газрын тогтвортой байдлыг хангахтай холбоотой бас хэд хэдэн заалт бол энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд туссан байгаа. За энэ дундаас бол засгийн газрын ерөнхий сайд бол өөрөө танхим бүрдүүлдэг энэ заалт бол харахан олонхын дэмжлэг бол авч чадаагүй. За мөн давхар дээлтэй холбоотой асуудал бий. За энэ давхар дээлтэй холбоотой асуудлыг мөн л их хурлын гишүүд бол дэмжиг өөрөглөх юм бол улс их хурлын гишүүн засгийн газрын гишүүний албыг давхар хашихыг хориглоно гэсэн энэ заалтыг бол заалт нь өөрөө олонхын дэмжлэг авч чадаагүй ингээд унсан. Гэхдээ одоо засгийн газрын дөрвөөс илүүгүй гишүүн улс их хурлын гишүүний давхар албыг хашиж болно гэдэг энэ заалтыг бол бас өнгөрсөн 7 хоногийн баасан гарагт улсын хурлын нэгдсэн чуулганы хуралдаанаар хилэлцээд бол дэмжсэн байна. За инхэр ерөнхий сайдтайгаа нийлээд засгийн газрын 5 гишүүн бол давхар дээлтэй байна. За бусад нь бол бүгд одоо гаднаас томилогдохоор иймэрхүү одоо зохицуултыг бол оруулсан гэдгээ бас энэ 7 хоногт ажлын хэсгийн гишүүдийн зүгээс бол мэдэгдсэн. За харин олон нийтийн зүгээс яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл дээр ялангуяа нь хуульчдын зүгээс судлаачдын зүгээс бас нэлээд энэ шүүмжил дагуулад байсан. Энэ шүүх эрх мэдлийн тогтвортой байдлыг хангах за улс төр аль нэгэн одоо нам нэмслийн бүлэглэл фракцаас одоо хараат бусаар ажиллах энэ одоо гурван гол заалт бол ямар ч байсан одоо эцсийн байдлаар дэмжигдээд явсан байлээ. Өөрөглөх юм бол шүүхийн ерөнхий зөвлөлийн бүрэлдэхүүнийг өргөтгөх, за мөн шүүхийн хариуцлагын зөвлөл одоо байгуулах, за мөн яг энэ шүүх эрх мэдэлтэй холбоотой шүүгч нарын одоо хараат бус байдлыг хангаж ажиллах тэр одоо бас тодорхой ийм зарчмын шин заалтуудыг үндсэн хуулинда тусгаж өгсөн байна. За 2000 оны үндсэн хуулийн 7 заалтын өөрчлөлтөөр одоо бас дордуулсан 7 гэж одоо нэр өгсөн байгаа. Тодорхой хэмжээгээр одоо бас шүүмжил дагуулдаг. А энэ одоо бас өөрчлөлтүүдийг засах чиглэлээр ялангуяа одоо их хурлд одоо хэдих эрх мэдэл төвлөрөх энэ одоо асуудлыг багасгах их хурлыг одоо эрх мэдлээс нь бас тодорхой хязгаарлах чиглэлээр бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөд тодорхой төвшүүлсэн зорилтууд тодорхой хэмжээ бас биелэлээ олж байна. Өөрөөр хэлэх юм бол өнөөдөр одоо засгийн газрын бүх гишүүд нь давхар дээлтэй буюу одоо их хурлын гишүүн засгийн газрын гишүүд давхар хийж байгаа бол энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр ерөнхий сайд засгийн газрын дөрөвс илүүгүй гишүүн их хурлын гишүүн байж болно. Бусад нь бол заавал гаднаас одоо мэрэгжлийн одоо сайд нар байх ёстой шүү гэдэг бас бүрэн хэмжээгээр давхар дээлээ тайлж чадаагүй тодорхой хэмжээ нь бас 62 гишүүн төсөлд тусгагдсан байдлаараа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл бас дэмжигдээд
явж байгаа. За мөн одоо их хурлын гишүүнд хариуцлах тооцох асуудал. Их хурлын гишүүний одоо эргүүлэн татж болдоггүй, хариуцлах тооцох болдоггүй байсан бол их хурлын гишүүний одоо эргүүлэн татах, их хурлын гишүүн үндсэн хууль зөрчсөн бол, өргөсөн хангалуун санаа ятсан бол их хурлын гишүүнийг эргүүлэн татах юм одоо заалтыг үндсэн хуулинд бас оруулж өгснөрөөс томоохон дэвшилттэй заалт болж байгаа. За Монгол Улсын ерөнхийлөгчөөс шүүхийг тойргийн журмаар байгуулах асуудлыг бас оруулж ирсэн. Энэ саналыг бид нар авсан шүүхтэй холбоотой. Бас энэ шүүхийн ачаалал бас тийм бас нутгийн юуны харьяалыг саргалзаад энэ бас байж болох санал. 300 мянган хүний шүүдэг тийм үү? Шүүх 3 мянганы шүүдэг шүүхийн ачаалал бас өөр юм аа. Тийм болохоор тойргийн журмаар байгуулж болох гэдэг саналыг бол авсан байгаа. Нэгдүгээрт нь шүүхчийг томилох чөлөөлөх тийм үү? А томилох асуудал тийм сонгож шалгах асуудал нь шүүхийн ерөнхий зөвлөлд шийддэг бай. А шүүхч алдаа гаргасан бол хариуцлага тооцдаг асуудлыг хариуцлагын зөвлөлдөнд байлгая гэдэг саналыг 62 гишүүн өргөн мэдүүлсэн. Мөн бас яг үүнтэй агуулга нэг саналыг бол Монгол Улсын ерөнхийлөгч өргөн мэдүүлсэн. Ингээд энэ хоёр зөвшөлдсөж байгаад шүүхчийн сахилгын хороо байгуулж ажиллая гэдэг энэ саналыг ерөнхийлөгчийн одоо нэр том оруулж ирсэн нэр томьёолоор томьёолж оруулж ирсэн байгаа. За шүүхийн ерөнхий зөвлөлийг шүүхчийг сонгож шалгах ажлыг а шүүхийн ерөнхий зөвлөлийн а шүүхийн ерөнхий зөвлөл манд харьцангуй хараат бусаар ажиллах бололцоо боломжийг бүрдүүлж өгч байгаа. Шүүхийн ерөнхий зөвлөл нь 10 гишүүнтэй байна. 5-ыг нь шүүгчнүүд дундаа сонгож шалгалтаар хийнэ. Шүүгчнүүд анхан шатных, дунд шатных, дээд шатных тийм үү? Эндээс ингээд сонгож шалгаруулах хараат бус баг. За мөн одоо 5-ыг нь олон нийт тийм үү? Нийт одоо олон нийтийн хилцүүлэг дундаас сонгож шалгалт хийх сонгох. За шүүхийн ерөнхий зөвлөлийн дарга нь энэ одоо 10 хүнээс нууцаар саналралтаар сонгогддог байх. Гэдэг байдлаар шүүхийн ерөнхий зөвлөл харьцангуй хараат бус байх бололцоо боломжийг бүрдүүлж өгсөн. Үүнтэй холбоотой 62 гишүүний төсөл төр бол энийг маш нарийн дэлгэрүүлж органик хөлдөнд оруулах бололцоотой зүйл заалтыг нэлээд дэлгэрүүлж оруулсан байсан үүнийг хомойд нэг заалт болгосон. Ийм байдлаар одоо сорсон байна. За улсын хурлын зүгээс ард нийтийн санал асуулга явуулах шийдвэрийг гаргалаа. Ард нийтийн санал асуулга явуулах шийдвэр гарсанаас хойш 45 хоногийн дотор санал асуулгаа явуулж дуусгах ёстой. Тэгэхээр энэ удаагийн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөнд ямар өөрчлөлтийг оруулах вэ гэдгийг зүйл заалт бүрээсээ иргэдээс асуух уу? Эсвэл зүгээр үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй үгүй юу гэдэг ганц асуултаар санал асуулга явах уу? Тэгээ ер нь бол ганц л асуулга байна гэж ойлгож байгаа. За бүлгийн дараа мөн одоо энэ төрийн байгуулалтын байнгын орны дараа нар ч гэсэн хэлсэн. Үндсэндээ одоогийн энэ үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах гэж байгаа энэ төслийг бүхэлд нь одоо ингээд эцсийн байдлаар батлахыг дэмжих үү гэдэг ийм л одоо ганцхан агуулга бүхий ард нийтийн санал асуулга явуулна. За одоо бас энэ дээр нэг зүйлийг тодтогч хэлэхэд хоёр дахь хилцүүлэг гэдэг маань өөрөө одоо эцсийн байдлаар яг энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн одоо төслийн эцсийн хувилбар гэж ойлгож болно. За энээс хойш ард нийтийн санал асуулга явуулаад хэрвээ одоо олон нийт энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид бүхэн дэмжиж гинэ гэдээ олонхан санал өгөөд за цаашаа энэ маань 3-4 дугаар хилцүүлэгдэр явах юм бол энэ 3-4 дугаар хилцүүлэгдэр ямар нэгэн байдлаар одоо энэ 2-р хилцүүлгийн төгсгөл батлагдсан байгаа зүйл заалтууд өөрчлөгдөх боломж бол үндсэндээ байхгүй. За юу гэдгийг энэ үг үсэгч бид гэмүү нэг найруулгын шинжтэй редакцийн шинжтэй иймэрхүү одоо өөрчлөлт бол үндсэндээ орж болно. А тэрнээс яг шинээр зүйл заалт нэмэх одоо байгаа энэ зүйл заалтуудыг хасах ч гэдэг юм уу. Ийм одоо зарчмын өөрчлөлтүүд бол орох боломжгүй. Тэгм учраас одоо энэ бол үндсэндээ эцсийн байдлаар батлагдсан байгаа энэ хувилбараа олон нийтийн зүгээс за бид бүхэн яг ийм өөрчлөлтийг хийх гэж байна. Төрөний бидний хэлсэн энэ өөрчлөлтүүдийг та одоо дотоод багтаасан энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг энэ хിവэрн батлахыг та дэмжих үү гэдэг л нэг агуулгатай санал асуулга явуулна гэж ойлгож байна.